Таны худалдан авсан барааны үнийн дүнгээс хамааран худалдан авалтандаа Торнадо тоосорогч Samsung шарх шүгээг бэлэг болгож өгөх юм а. Мөн эрхэм үйлчлүүлэгч та бүхэн Азийн дөрвөн бэрх орхиж супер азтан болж 55 инчийн ухаалаг телевизээр хожих боломжтой. Та бүхэнд баталгаа хугацаа, чанар, найрсаг үйлчилгээг тус дэлгүүрийн хамт олон санал болгож байна. PC Mall сүлжээ дэлгүүрүүдээрээ та бүхэндээ том бэлэгтэй, том хямдралтай, мөн дээрээс нь азын шагаатай худалдааг явуулж байна. Үүнээс гадна та бүхний хамгийн сайн мэдэх Samsung брендийн телевизүүд үйлдвэрийн үнээс хямдаар манай сүлжээ дэлгүүрүүдээр борлуулагдаж байна. Мөн шинээр Elco брендийн телевиз, угаалгын машин, плетик, хөргөчнүүд шинэ загвар, шинэ хийц дизайнтайгаар Европ стандартаар Турк улсад үйлдвэрлэгдэж ирлээ. Жишээлбэл, Турк улсад үйлдвэрлэгдсэн Elco брендийн телевиз маань бүтэн дэлгэцээр хоёр сувгийг зэрэг хүлээн авах боломжтой Dual TV шинэ технологиг суулгаж өгснөөр бусад телевизээс онцлогтой болж өгсөн байгаа. Мөн угаалгын машинууд нь давхар халаагчтай Pyrojet технологиг суулгаж өгснөөрөө тогны зарцуулалтыг маш бага түвшинд авчирсан байна. Бусдаас өвөрмөц Монгол айл өрхийн хэрэглээнд тохирсон хамгийн орчин үеийн дэвшилтэт технологи бүхий цахилгаан бараанууд зөвхөн PC Mall-д борлуулагдаж байгааг хэлэхэд таатай байна. Хаяг хүнсний 4-р дэлгүүрийн хойд талд PC Mall, Төв салбар 3-4-р хороолол Парадоксын баруун талд PC Mall, 13-р хороолол Night Plaza-н нэг давхарт PC Mall, 40 мянгад Center Point-ийн замын эсрэг талд PC Mall, Дархан хот олон улсын худалдааны төвийн зүүн жигүүрт, Эрдэнэт хот урт цагаан худалдааны гудамжинд тус тус PC Mall-ын салбар дэлгүүрүүд байрлаж байна. Чанартай баталгаатай цахилгаан барааг та PC Mall-оос сонгоорой.